Баруун аймгуудын ингэ зэвэрлэх байгууламжийг шинжлэх гэж байна. Завхан, Баянгүлгий, Овс, Говьсанбүр аймагт бүгд найрамдах боловсролын хөнгөлтөд зээлэр уг ажлыг хийж гүйцэтгэх юм. Өнөөдөр Завхан аймагт шинэ зэвэрлэх байгууламжийн шав тавилаа. Завхан аймагт одоо ашиглаж байгаа цэвэрлэх байгууламжийг 21 жилийн өмнө Азийн хөгжлийн банкны дэмжлэгээр өргөтгөн засварлаж байжээ. Хоногт дунджаар 1300 метр куб цэвэр ус олборлон түгэж 1170 метр куб бохир усыг татан зайлуулдаг. Орчин үеийн стандарт бүхий 3 дахин илүү хүчин чадалтай шин цэвэрлэх байгууламж баригдсанаар лагийг боловсруулж бордоо гаргахаас гадна цэвэр усыг 90% цэвэршүүлэх юм. Өнөөдрийн байдлаар бол 1200 гаруй айл эрхийн орон сууцнд цэвэр бохирдоо явуулсан шуурыг татан зайлуулах үйлчлэгийг бид хүм үзүүлдэг. Даац нь бол хэтэрсэн юм байдалтай байгаа. За цэвэрлэх үйл ажиллагаа бол 70%. Бид зураг төслийнхээ ажлыг дуусгасан 2023 оны хавраас барилга үсрэлтийн ажлаа эхлүүлж 2 жилийн хугацаанд ашиглалтанд оруулна. За 1 жилийн төршил тохируулгын ажил 3 жилийн баталгаа тогтцоо өгнө. За энэ хугацаанд Польш улсад орнотгоос мэрэгсэн боловсон хүчлийг чадахч болно. Өжаста хот маань өргөжин тэлэх, эдийн засаг, жижиг дунд бизнесүүд өргөжих, за мөн иргэд маань ай тухтай одоо сайхан амьдрах ийм одоо боломжтой болж байгаа маа. 2024 оноос өмнө Улаанбаатар хот болон 21 аймгийн төв зэвлэх байгууламжийг ашигланд оруулах гэж зорилттой ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар нэг 10 орчим аймгийн төв зэвлэх байгууламжийг бид бүхэн ашигланд оруулах хүлээлт өгсөн байгаа. За бусад аймгуудын хол яг барилга хөсөлтийн ажил нь явж байгаа. За дуусах шатндаа явж байгаа. Цэвэрлэх байгууламжийг орчин үеийн стандартад нийцүүлэн шинжилснээр хүрээлэн байгаа орчны агаар, хөрсний чанар сайжрах нөхцөл бүрдэнэ. Мөн цэвэрлэгдсэн бохир усны үндэсний стандартын шаардлагыг хангах хэмжээнд хүрэх юм.